Эхлэн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хот хөдөөгийн сэргэлт Дорногов аймгаас эхлэж нээлттэй Дорногов чуулган боллоо. Дорногов аймгийн хувьд хөдөөгийн сэргэлтийн бодлогын хүрээнд 10,000 айлын орон сууц барих зорилт дэвшүүлж газар зохион байгуулалт дэд бүтэц бүтээн байгуулалтын ажлуудаа төлөвлөжээ. Тиймээс Дорногов аймагт хотоос шилжин ирэхэд ажиллаж амьдрах боломж бүрэн бий гэж нутгийн удирдлагууд онцлож байна. Усын хэмжээнд 6 аймаг төсөө бүрдүүлдгийн нэг нь Дорногов аймаг 2003 онос эхлэн төсөө бийдан бүрдүүлж усын төсөө төлрүүлдэг болсон. Эдийн засгийн өсөлтөд чадвараар сүүлийн 5 жилд эхний байруудад ирэмлэгдэж өнгөрсөн 2 жилээс тэргүүн байранд орж хэлсэн. Энэ нь томоохон төсөл хөтөлбөр хэрэгжиж эрчим хүчний шинэ их үүсвэрүүд олноор бий болж байгаатай холбоотой. Тухайлбал Дорногов аймагт нефть осруулах үйлдвэр баригдаж байна. Өнгөрсөн амралтын өдөр нефть осруулах үйлдвэрийн ажлын 2-р шатны ажил мөн нефтийн тос дамжуулах шугамын ажлууд эхэлсэн. Энэ томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтыг дагаад байнгын болон төр ажлын байрууд бий болно. Өнгөрсөн 2022 оны хувьд Ханги мандлын 226.9 км замыг барьж байгуулахад нийтдээ 28,000 аж ахуйн нэгжийн 2,600 гаруй хүн байнгын болон төр ажлын байраар хангажээ. Цаашид ч гэсэн томоохон бүтээн байгуулалтууд хийгдэн эдгээрийг дагаад иргэд ажилтаа орлоготой болж худалдаа эдийн засгийн харилцаа сайжрах юм а. Дорногов аймаг бол шилжин ирж байгаа ч бай, сүршиж байгаа ч хүмүүс маань Дорноговт бол ажил хөдөлмөр ундарч хөдөлмөрлөжсэн тохиолдолд бидний одоо хөгжил бол урагшлана гэдэг ийм л өрөөтэй ийм л аймаг. Цаашид бол энэ чуулганы үр дүнгээр Дорногов аймагт бас ажлын байр, аятай тухтай амьдрах орчин байгаа гэдэгт ихэнх хүмүүс бол итгэл дүүрэн болсон бахаа гэж ойлгож байгаа. Чуулганы гол үр дүн бол бас энэ итгэл төрнө гэдэг бол чухлаа гэж харж байгаа. Төв орон нутгад бас ажиллах хүч мөн одоо Улаанбаатар хотын одоо төвлөрлийг саармжуулах хамгийн гол аймгийн нэг бол Дорногов аймаг. Дорногов өнөөдрийн байдлаар бас нэг 12-оос 13,000 ажлын байр байна. Тэгээ одоо бид бас дээрэс нь одоо энэ олон мянган ажилчдыг одоо мэрэгжлийн ажилтан болоод одоо инженер техникийн ажилтыг хүлээж авахад байр орон чухал хэрэгтэй. Тийм учраас бол одоо энэ байрны асуудлыг шийднэ. Цаашдаа энэ Дорногов аймаг дээр маш олон хүн одоо ирж амьдрах ийм одоо болцоо боломжтой аймаг байж байгаа. Бид одоо уул уурхайн бүтээгдэхүүн аль тухай түүгээр гаргадаг байсан юм бол сүүлийн 5 жилээс эхлээд уул уурхайн бүтээгдэхүүнээ баяжуулаад боловсруулад гаргадаг болсон. Энэ нэг хэсэндээ одоо юу гэдгийг ажлын байрыг нэмэгдүүлсэн. За мөн одоо татварын одоо орлогыг нэмэгдүүлсэн ийм аймаг. Томоохон бүтээн байгуулалтуудаас гадна орон нутгийн иргэдийн ажиллаж амьдрах таатай орчныг яаж бүрдүүлэх вэ гэдэгт анхаарал хандуулж байна. Ямар ч тач ойрын 3-аас 4 жилийн хугацаанд 10,000 айлыг орон сууцнд хамруулж 12,000 хүнийг ажлын байраар хангах зорилт тавьжээ. Энэ чухалаараа хөдөөг харах өнцгөө өөрчлөе гэдэг уриалгыгч гаргаад байна. Цаашид хөдөөгийн сэргэлтийн бодлогын хүрээнд аймаг бүрт нээлттэй чуулганыг хийлгүүлж өөрсдийн боломж болцоог олон нийтэд нээлттэй харуулах юм а. Дорногов аймгийн хувьд бол Монгол улсын томоохон бүтээн байгуулалтууд төмөр замын нефтийн гэдэг том бүтээн байгуулалтууд өрнөж байгаа. Үүнийгээ дагаад ажлын байр ихээр нэмэгдэх хандлагатай байна. Дээрэс нь орон нутгийн маань иргэд олон төмөр тал бүрээ шилжин ирж байгаа хүмүүс нээлттэй илгэмсэн хандах тэр хандлагууд бас маш их сайжирсан байна. Өнөөдөр ингээд яг яриад авах биш ажил хэрэгэх болох тал дээр орон нутгууд маань ингээд ажлуудаа эхэлж байна. Ипотекийн зээлийг олгож эхэлж байна. Газраа олгож эхэлж байна. Томоохон хөрөнгө оруулагч нартайгаа уулзаж ажлуудаа орон нутгаа хөгжүүлэх талаар ярилцж байгаа. Энэ хандлага бол маш сайн хандлага. Дорноговд бусад аймаг болон нийслэлээс шилжин ирэхсдик бизнес эрхлэхэд дэмжлэг үзүүлэхээр дөрвөн төрлийн татварын хувь хэмжээг хамгийн бага хэмжээгээр орон нутгад нь тогтоож өгсөн байна. Жишээ нь үл хөдлөх хэд төрөнгийн албан татвар, автэвэр өөрөө явагч хэрэгслийн албан татвар, газрын төлбөрийн хувь хэмжээг хуульд заасан хамгийн бага хэмжээгээр тогтоосон. Энэ нь Улаанбаатар хот болон бусад аймагуудын тогтоосон хувь хэмжээнээс 20-27 хувиар бага юм. Дорногов аймагт ажилгүйлийн төвшин 2016 онд 9.9%, 2020 онд 4.1% байсан бол 2021 онд 2.7%, 2022 онд 1.5% болж жилээс жилд буурч ажилгүйлийн төвшин хамгийн бага аймгийн нэг болжээ.